Гааль татварын байгууллагууд нэгдэж нэг байрлал нэг бүтэц зохион байгуулалтанд орж дууссан байна. Одоо зөвхөн сангийн амнаас баталсан орон тоогоор ажиллах хөстө болжээ. Энэ нь 147 хүнийг албан үүргээс нь чөлөөлөх, эсвэл дотооддоо тохиролцож, цалингийн хувиа бууруулж, дээрэс батлсан цалингийн фондо тохируулан ажиллах гэсэн хоёр сонголт тулгарчээ. Өнгөрсөн оны 8 дугаар сараас хэрэгжиж эхэлсэн эдийн засгийн ил тод байдлын тухай хуулинд одоогийн байдлаар аж ахуйн нэгжүүд 14.7 их найз төргийн хөрөнгийг ил болгожээ. Анх хууль батлах үед 6-7 их найдын хөрөнгө ил болно гэж таамаглаж байсан. Гэхдээ өнөөдрийн байдлаар улсын төсвөөс 2 дахин их хэмжээний нуугдмал хөрөнгө ил болжээ. Өрн цаг ирсэн ч цэвэрлэх байгууламжийн өмхий үнэр өнгөрсөн жилийн шиг өнөрсөхгүй болсон гэдгийг төв цэвэрлэх байгууламжаас мэдээлжээ. Энэ жилийн хувьд улсын төсөвт төв цэвэрлэх байгууламжийн асуудлыг шийдвэрлэхээр 8 тэрбум төгрөг суулгасан байна. Нийн тэргуунд лаг боловсруулж, усгүйжүүлэх, өнөргүйжүүлэх ажлыг гүйцэтгэсэн байна. Орхон аймгийн цагдаагийн газрын албагч дэрэн суруулчлагдж байсан малын хулгайн гэмтрэхтнүүдийг барьвчилжээ. Сэжигтэн Ууган Баяр, Булган Баяр, Сүх Дүмэр нарыг мал хулгаасаа хэрэгэр Булган аймгийн цагдаагийн газраас эрен суруулчилж байжээ. Тэднийг Орхон аймагт T-36 BUIL усын дугаартай Toyota Prius маркийн машинаар явж байхад нь саатуулан шалахад бод малын мах тээвэрлэж авсан байна. Намын дарга инквайригаа шатар сайд болох хүсэлтийг Монгол Ардын Увьсгалт намаас тавьсан билээ. Үүнтэй холбогдуулан засгийн газраас Монгол Ардын Увьсгалт намын дарга инквайрийг шатар сайдад томилох боломжтой эсэхээр мэдээлэл авахар авлигатай тэмцэх газар руу албан бичиг илгээсэн гэдгээ өнгөрөгч мегмар гарагт мэдээлсэн. Тэгвэл авлигатай тэмцэх газраас засгийн газрын хүсэлтэд хүчигдэр албан ёсоор хариулт өгсөн байна. Тодруулбал Монгол Ардын Увьсгалт намын дарга инквайрийг ашиг сонирхлын зөрчилтөө гэж авлигатай тэмцэх газраас үзжээ. Монгол Ардын Увьсгалт намын санхүү хариуцсан нарийн бичгийн дараах цогтваатрыг өнгөрөгч мегмар гарагийн орой 17 цагийн үед авлигатай тэмцэх газраас баривчлан саатуулсан гэдэг мэдээлэл байна. Энэ мэдээллийг албаны хүн үнэн гэдгийг нь батлсан байна. Түүнийг тус намын ерөнхий нарийн бичгийн дараах шийдлэг дамбын авлигын хэрэгт холбогдуулан баривчлан шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын урьдчилан хорих 461-р ангид саатуулсан байна. Ирэх 3-р сарын 1-нд тохиох АСМ-ийн өдрөөр Манцома агентлагийн байранд АСМ-ийн мэдээллийн төвийг албан ёсоор нээх юм байна. Монгол улсын ерөнхийлөгчийн олон нийтийн харилцааны зөвлөх Гамбаатрын ахалж ажилдаг АСМ-ийн дээд түвшний 11 дэх уулзалтын хэвлэл мэдээлэл сурталчилгаа хариуцсан ажлын хэсэг өнгөрөгч мегмар гарагт хуралдаж АСМ-ийн мэдээллийн төвийг нээх өдрийг товолсон байна. Монгол Оросын хамтарсан Монгол Росветмет компани харьяа Боруундөр баяжуулах үйлдвэр нь энэ онд 70 уурхаагаас 130 мянган тонн жоншны хүдэр, ил уурхаагаас 45 мянган тонн хайлуур жоншны хүдэр олборлох зорилт тавьжээ.